үйлчилгээ төрөлжүүлэх боломж байгаа. Гэвч энэ салбарт төрийн нэгдсэн бодлого хөрөнгө оруулалт оновчтой болоод дутагдж байгааг малчид хэлж байна. За өнөөдөр төрийн ордонд болсон мал аж ахуйн доктортой хөгжүүлэлт сэдэвт малчдын улсын зөвлөгөөний үеэр мал аж ахуйн салбарыг хөгжүүлэх гарц шийдлийн талаар талууд санал болгож солилцсон байна. Социализмын үед 26 сая малтай байхдаа л Азиад томоохон тооцогдох арьс ширний үйлдвэртэй байсан Монгол улс одоо 3 дахин их буюу 66 сая малтай болчхоод ихэнхийг нь түүгээр гаргасан хэвээр байгаа юм а. Жилдээ гардаг 14 сая арьс ширнийхээ дөнгөж 5% нь боловсруулж үлдсэн 95% нь түүгээр нь гаргаж байгаа юм байна. Хэрвээ боловсруулад эцсийн бүтээгдэхүүн болгох юм бол мал аж ахуйн салбарын орлого 20% биш харин 200% өсөх боломжтой гэдгийг төрийн тэргүүн онцолж байсан юм а. Одоо аж ахуй сайдаар ажиллаж байхдаа дэлхийд алдартай заарай гэж биринттэй тодорхой төвшөнд ярилцаж хэлцээд Монголд байгаа 8-10 сая ширхэг арьсыг боловсруулаад тэдний бүтээгдэхүүн болгоод дэлхийд аяа борлуулъя гэдэг санаа маань урдчилсан судалгаа гаргаад техник эдийн засгийн үндэслэлний хэлгээд газрын олголт гих зэрэг жижиг сажиг асуудал дээрээс болоод одоо хүртэл гаццсан явж байгаа маа. Арьсэл боловсруулж байгаа хүмүүс маань өнөөдөр зөвхөн бор зүрхээрээ л явж байна. Тэд нар зориулсан зээл алга, тэд нар зориулсан бодлого алгаа. Ингээд салбарын сайд хамт явсан энэ тал дээр өөрөө энэ мэрэгчлийн хүн байна. Дорвтой алхмуудыг бодож хийгээч. Тэд бүр нөхөн төлждөг түүхийдээ нэгдсэн зохион байгуулалтаа төлөвлөж чанартай түүхийдээр үндэсний үйлдвэрлүүдэд хангах боломж өгдөг юм аа. Үүнийг дагаа сондод ажлын байрууд шинээр бий болно. Мөн хөдөө аж ахуйн салбарын үйлдвэрлэлд үнийн өөрт зохицуулалт техник технологи мэрэгчлэлтэй ажлыг бэлтгэхэд хямрал тавьж зохицуултыг нэгдсэн бодлого зохицуулалтаар хангах бүтэц хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхэд засгийн газар бас анхаарал ажиллах болно. Хөдөө аж ахуйн салбар бол Монгол улсын эдийн засгийн төрөлжид гол үр гүйцэтгэх Монголын нийт арга нартай эдийн хоолтой онцлогтой өмсөх хувцастай 300 гаруй мянган хүнийг ажилтаа болгохтой болгож байгаа манай Монгол улсын хөгжлийн толгой салбарын нэг. Эдүгэ мал сүргийн тоо 66.2 сая толгойд хүрээд байгаа нь өмнөх оныхоос даруй 7.6% өссөн үзүүлэлт гэн. Зөвхөн энэ хаврал гэхэд 22 сая төлөв гарахаас 60% нь хүлээж авчээ. Хэдийгээр мал аж ахуйн салбарыг дэмжсэн бодлогыг төрөөс хангалттай баталж өгсөн ч гэсэн энэ нь түүхийгээр нь гадагш гарахаас өөрөөр дорвитой хэрэгжиж чадахгүй байгаа. Өнгөрсөн онд гэхэд малын түүхий эдийн экспортоос 495 сая ам.доллар олсон ч өмнөх оныхоос 20% харин сүүлийн 5 жилийн дунджаас 7 дахин нэмэгдсэн үзүүлэлтэд гарчээ. Нэмээ үрдэг шингэсэн эцээ бүтээгдэхүүн үйлдвэрлэж экспортлох. Энэ үрээн засгийн газар хэд хэдэн хөтөлбөр гаргасан. Үйлдвэрчид 21,000 хөтөлбөр сая нэг сард батарлаа. Энэ үйлдвэрчид 21,000 хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бидэнд 3.7 их найт төгрөг шаардлагатай. Энийг хаанаас их хөөхтэй улсын төсөв өрөнгө оруулалтаар, аймаг орон нутгийн төсөв өрөнгө оруулалтаар тэгээ гадны төсөл хөтөлбөр хувийн хөвлөлтэй хөрөнгө оруулалтаар хийнэ л гэж бодож байгаа. Одоогийн байдлаар бог малыг 100-150 сая төгрөөр үнэлж гаргаж байгаа боловч хэрвээ арьс махыг нь ангилаад боловсруулаад гаргах юм бол дор хаяж 500-600 сая төгрөний өртөгтэй гарна гэж малчид хэлж байгаа юм а. 2017 оны байдлаар гэхэд мал аж ахуйн бүтээгдэхүүний үйлдвэрлэл нь 3.5 их найр төгрөгт хүрч дотоодын нийт бүтээгдэхүүний 10.3%, харин хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн 84.2%-ийг эзлэх болсон байна. Тиймээс цаашдаа мал аж ахуйн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх хүрээнд татварын бодлого болон төсвийн хөрөнгө оруулалтаар дэмжих шаардлагатай байгааг онцолж байна. Мал улсын жижиг дунд бизнес эрхлэгч